Хөдөлмөрийн захын идэвхжил өндөр хэвээр байна. 2025 оны 2 дугаар улиралд ажилгүйдлийн түвшин 4.5% хүрч өмнөх улирлаас 0.91%-аар, өмнөх оны мөн үеэс 1.31%-аар буурлаа. Цар тахлын үед 54% хүрч буураад байсан хөдөлмөр эрхлэлтийн түвшин тайланд улиралд 59.1% хүрлээ. Хөдөлмөр эрхлэлт нэмэгдснээр ажиллах хүч нэмэгдлээ. Тодорхойлбол хөдөлмөр эрхлэгчдийн тоо тайланд улиралд 1,390,000-д хүрч өмнөх улирлаас 10,000-аар, өмнөх оны мөн үеэс 43,000-аар нэмэгдлээ. Эдгээр үзүүлэлтүүд нь хөдөлмөрийн захын идэвхжил сайжирч байгааг илтгэж байна. Улсын дундаж цалин тайланд улиралд жилийн 10.7% өссөн бол медиан цалин 16.2% өслөө. Ингэснээр улсын дундаж цалин 2,728,000 төгрөгтэй тэнцэж байгаа бол медиан цалин 2,356,000 төгрөгтэй тэнцэж байна. Сүүлийн 2 жилд дунджаар жилийн 16.5% өсөлттэй байсан бодит цалингийн өсөлт тайланд улиралд ердөө 1% өсөлттэй болж өсөлт саарлаа. Энэ нь нэрлсэн цалингийн өсөлт саарахын зэрэгцээ сүүлийн саруудад инфляцийн түвшин нэмэгдсэнтэй холбоотой байна.